Спорт сонирхч үзэгч та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Нэмэлт цаг хөтөлбөрийн ээлж нэг шинэ дугаар эхлэж байна. За би та бүхнийг өнөөдөр Сумо бүхий холбооны ерхий нарийн бичгийн дараа төвлөртөө уулзах гэж байна. За учир юу гэх юм бол 2016 онд Монгол улс Улаанбаатар хот Сумо бүхий сонирхчдын дэлхийн аварга шалгуулах тэмцээний их орондоо хүлээн авах зохион байгуулах хэрэгтэй болсон юм а. Энэ талаар ярилцах болно. За бидний урлаг хүрэлцээ авч хүлээн авч хүрэлцээсэн танд баярлалаа. Баярлалаа. Студиудад орсон ондоо баярлалаа. Телевиз үзэгчдээ бас энэ өдрийн мэндийг хүргэе. 2016 онд маш том үйл явдал хүлээж авах боллоо. Тэгээд дэлхийн аваргын эрхийг авахын тулд бас баггүй өрсөлдөө нэлээд өрсөлдөө явуулдаг болоо гэж очив. Энэхүү эрхийг яаж авсан бэ? А ер нь бол яг сумо бүхэн холбооны ажлыг би чинь 2010 онд авсан. Тэгээд ерөнхийдөө урд нь ч гэсэн бодож байсан. Анх 2007 онд дэлхийн аварга очиж үзэж байсан менежерээр ажиллаж байхдаа холбооны менежерээр ажиллаж. Тэгээд ерөнхийдөө яг Монгол улсад дэлхийн аварга зохион байгуулж болдгүй юм бэ гэж бодсон л доо. Тэгээ юм хэдэ ирээд энэ чинь яриа хүмүүстэйгээ яриад юм хэдэ дэлхийн аварга авал яасан юм сан гэж ярьж ирсэн. Тэгээ юм хэдэ энэ санаа маань энэ дотор явжгаад 12 онд Гонконгт дэлхийн аварга болсон. Тэрний өмнө юм хэдэ сумо бүхэн дэлхийн аваргын өмнө дандаа ээлжид конгрессд болдго юм л да олоос сумо бүхэн холбооны. Тэгээ 12 онд очихдоо бид бас 14 оны дэлхийн аваргыг Монголд авъя гэсэн бодолтой очив. Тэгээд жоохон мэдээлэл дутуу байсан жоохон хатчихсан. Тэгвэл нэсэ өрсөлдөх, өрсөлдөх нэр дэвшүүлэх өрсөлдөндө уцраад очицгээ. Тэгээ явах та тэгээд одоо конгресс дээр надад энэ жил 50-нд болсон, 50-нд саналаа өгвөл тэгэл гараад ирсэн л дээ. Тэгээд тэр үрч одоо 2-3 ус өрсөлдөжсэн баг. Тэгээ ерөнхийдөө за 12 онд дэлхийн аваргаас явах та за ер нь дараагийн хурал дээр ямарч л байсан нэр дэвшүүлээд ирэх авья. Ямар ямар ажил хийх хэрэгтэй юм бэ гэдгээ бүр наривчлсан мэдээд тэнцээ яг хурал дуусны дараа олон улсын сумын бүхэн холбооны ерхий нарийн бичгтээ уулзаад ер нь ямар ямар ажил хийвэл те ямар ямар бичиг баримт бэлдвэл бид ирэх авч болох юм бэ гэдэг талаар зөвлөгөө авсан. Тэгээ ерөнхийдөө тэр юга бага багаар ингээд ажиллачаад энэ хавар хүсэлтэй албаасаар явуулсан олон улсын сумын бүхэн холбоонд. Тэгээ ерөнхийдөө яг энэ ирэх авахд үндсэн 5 шалгуур байдаг. Нэгдүгээрт бол одоо энэ олон улсын тамирчдаг те төвчлэн юмчдаг тогтоо хүлээж авах зочдлууд гэж байдаг. Аюулгүй байдал гэж байж байгаа. За тэмцэн зохион байгуулах ордон. За телевиз одоо медиа гэж байна тийм. Телевизээр яаж хэрхэн яаж олон түмэнд хүрэх юм дэлхийн нэгдэл яаж хүрэх юм гэдэг юм шалгуу. За тэгээ визний асуудал гэвэл. Тэгээд энэ дээр бол яг сумо бүхий албаа. Одоо ер нь нэр төвшиж байгаа улс орнууд нэг 5 минутын презентацийн тавих шаардлагатай гэдэг яг 5 минутанда багтаагаа тэр бүх мэдээллээ одоо тэр олон улсын сумо бүхэн холбооны тэр удирдах зөвлөлийн гишүүдэд одоо эх орноо сурталчлах хэрэгтэй байдгийг. Тэгээд 5 минутанд багтаасан презентацийн бэлдээд очисон. За мөн энэ дээр бас яг одоо Японд байгаа манай Акуха аварга бас энэ чи Такед бас олон улсын сумо бүхэн холбооны удирдлагуудтай уулзч тийм дэмжлэг өгсөн юм байж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө одоо сумо дуртай хайртай сумогийн төлөө зүтгэж байгаа бүхэл хүмүүс ерөнхийдөө энэ ажилд тодорхой хэмжээнд оролцсон. Тэгэхээр ирэхээ авсан. Энэ жил бол яг бас бидний хувьд бол бас Египт улстай өрсөлдсөн байгаа. Тийм. Египт ч юм бол одоо бас аялал жуулчлал өгсөн шинжлэх ухааны одоо тэр бүх зочд буудлын мод бүх юмнууд нь тийм сайхан ерөнхийдөө сайхан Египт танилцуулга хийж яхад бас транс бодчлээ. За Европынхан бол Египт тал руу жоохон ингээд тийм хамдаад ингээд явж л ээлжлээ л дээ. Тэгэл нөгөөдөл чинь анаа ялж олчлаа. Одоо иймч тал хэрэгтэй ингээд юм тамирч тэмцээнд босгоо ингээд жамран тийм бид нэр ингээд хүлээж авах нэм буудл гэл нөгөө тав уттай буудл модлоо танилцуулаад ингээд явсан л та. Яг хав бид бол сум холбооныхан бол манай холбооныхан бол бисэн дэшнэ байсан. Биднэрт бол хэд хэдэн давуу тал байсан. Ягаад гэхээр одоо бол яг дэлхийн сумогийн өнгөтрхийг бол манай монголчууд тодорхойлж байгаа. Тэгээ яг мэрэгчлийн төвшөнд нь бол одоо 3 аварга байж байна. За тэгээ дээдсэн даны бараг тал нь монгол бүхчүүд байж байна. За дэлхийн аварга гэж ярих юм бол манай сумогийн тамирчид нь бол одоо 2005 оноос хойш л дэлхийн аваргын алтан медаль бүхэл бол тасраагүй явж байгаа. Тэр бол ерөнхийдөө бол одоо манай Монгол сумчтай амжилт гэдэг юм бол тийм сумогийн одоо сагсан бөмбөгт америкчууд тэргүүлэх гүрэн гэдэг шиг сумод бол манай монголчууд бол тэргүүлэх гүрэн болчихсон байна. Амжилт дараач тэр юм шүү дээ.
Тийм болохоор ерөнхийдөө давуу талууд байсан. За тэгээ одоо манай Монгол ус эрчимтэй хөгжиж байна. Урд нь бол одоо ингээд хүлээж авах буудал нуудалт одоо спортын ордон гэж ингээд чинь бас жоохон хөмсөлттэй байлаа шүү дээ. Тэг чи энэ жил одоо ингээд манайх одоо энэ презентацийн тавихад одоо юм хаан пас зүйлүүд Чингис хаан зүйлүүд бол хамтарч ажилласан байгаа. За дэлхийн аврах зохион байгуулахад спонсоруд их чухал байдаг. Спонсоруудын албан бичиг те одоо энэ Монгол улс сумо бүхийг зохион байгуулахад тийм дэлхийн аврах зохион байгуулах бид одоо спонсорлж ажиллана гэсэн тийм үндэсний компаниудын тийм албан бичиг те ил захтал ус их чухал байдаг. За энэ дээр бол одоо манай үндэсний бүтээн байгуулах корпорац IT Zone компани Монгол даатгал компаниуд дэмжиж одоо энэ бичиг бүх шаардлагатай бичиг баримтыг гаргаж өгсөн л дээ. Энэ бүхэн маань ерөнхийдөө энэ эрхийг авахд их бүлгэц болсон. Тэгээд санал хураалтаар 17-7-гийн харьцаагаар их таав гэж байна. Тэгээд ер нь их таав гэж болно. Яг эхлээл ингээд Египтийн төлөө ингээд санал өгсөж юмс ч ингээд гараа өргөл ахна. Ингээд бас л таасан л да. Тэгээд 78 болсон. Тэгээд зааланд байгаа хүмүүсийг таасан чинь за ерөнхийдөө манай тал руу ирчихнэ л гэж бодсон. Тэгээд манай санал яасан. Тэгээд хүмүүсээ таасан чинь 17-8 болсон. Ер нь бол яг олон улсын хэмжээнд бол хизээ Монголд сумо бүхний дэлхийн зохион байгуулах юм бэ гэдэг тийм хүлээлт байсан. Одоо яагаад тэгэхээр түрүүн хэлсэн шалтгаан тийм монголчууд сумууд ингээд ямар учиртай гэдэг үзэх сонирхол бас байгаа л та. Тийм болохоор ерөнхийдөө бас хэд хэдэн хүчин зүйл бүхэлд нөө хувьсгалын тохироо бүрдэнэ гэдэг бүх тохироо мөн бүрдсэн байсан. Сумо хөл Японы үндэсний бүх гилээч олон улсад нээлттэй болгоснаар бол одоо маш олон орноос сумоочд төрж энэ спортоор одоо энэ сумоор барилдаж эхэлсэн байгаа. Үүний үр дүнд ч бас ингээд одоо үйл ажиллагаа тэмцээн уралдаан бүр ингээд дэлхийг хамрсан болж ирж байна л да. Тэгэхээр өмнө нь дэлхийн аврал шалруулах тэмцээн хэдэн удаа зохиогдож хөвчлэн одоо аль тавд голцоо болдог байсан юм бэ? За ер нь бол 19 удаагийн дэлхийн аврал зохион байгуулагдсан байгаа. Тэгээд ерөнхийдөө бол тэр ээлжилдэг тийм хандлага байгаа. Гэхдээ яг одоогийн байдлаар бол 3 дараалаад Азид болохоор болчлоо л доо. Тайван. Одоо дараа жил Японд болно, Осакад болно. Тэгээд Монгол бас. Ер нь ойролцоогоор хэрэг хичнээн нөх оролцсон юм байна. За, ерөнхийдөө нэг 24-өөс 32 орны тамирчид ордог юм. Энэ оноо тухайн жил хаана ямар улс зохион байгуулж байгаагаас шалтгаалаад. А зарим газар л болоод манай зардал мөнгөтэй бол зарим газараас оролцохгүй шүү гэдэг юм тийм тохиолдол байдаг. За энэ жилийн хувьд бол одоо бүхийн 3 төрлийн дэлхийн аварга ерөнхийдөө бараг 4-5 орны зайтай болцсон. Жудогийн дэлхийн аварга болсон, шилөтийн дэлхийн аварга болсон, тэгээд сумогийн дэлхийн аварга болсон. Тэгэхээр бас яг ингээд манай Монголын хувьд бол одоо эмэгтэй тамирчид маань одоо эмэгтэй тамирчдээ жишээлээ давхад ерөнхийдөө шилөт жудоо барилддаг эмэгтэй тамирчдаар ерөнхийдөө тулгуурлаад тийм учраас барилж исэн юм тийм тамирчдаар тулгуурлаад шиг шавааг бүрдүүлээд сумогийн дэлхийн аварт ордог бол бас зарим улсад бас яг тийм хандлагууд бас байна. Эмэгтэй бүх. Яагаад тэгэхээр нэг дэлхийн нийтэд эмэгтэй бүх гэдэг тийм одоо яг дангнаад сумо барилдаад явах юу байд бас юу байгаа хэцүү л байгаа хэл та. Тэгэхээр бас зарим нэг төрлөөсөө ингээд бүхчүүд авдаг тийм хандлагууд байна одоо жишээлхэд бол одоо тэр Эстоны МЭПЭ гэдэг одоо чөлөөтийн дэлхийн арга мөнгө хөрөл медальтай тамирчин байдаг. Тэр бол бас сумо барилддаг одоо дэлхийн залуучуудын аварга ийм тамирчин байдаг. Тэр их жил энэ жил ирэхгүй дараад ингээ харахад чөлөөтийн дэлхийн аваргатай барилдж байгаа жишээ нэ. Тэр ерөнхийдөө зарим нэг улсууд дээр яг ийм юу байдаг. Тэгвэл одоо бол ер нь сүүлийн 6-7 жил бол одоо ер нь бол улс орнууд сумогийн шгшээг яг тагнаж байгуулж байгаа тийм юм байна. За бүр ялангуяа ингээ Оросын хувьд бол авч байгаа. Маш хүчтэй. Яг тухайн мэдээж нөгөө тамирчид нь бас өөр төрлөөр барилддаг боловч ерөнхийдөө ингээ сумо дээр гол ягаад шгшээг бага бариа авчдаг том бэлтгэлийн төвтэй тийм хүчтэй. Ер нь бол одоо дэлхийд бол одоо яг сумогийн дэлхийн аварга дээр бол Оросууд толгочтой. А Японууд одоо тэрний дараа орж байна. За тэгээ манайх. А тэгээ Украин. За тэрний дараагаас бол ерөнхийдөө Пош, Египт, Гүрж, Герман гэх улсууд байна л да. Одоо Булгар. Одоо дандаа нэг нэг бүхний суурьтай, бүхний уламжлалтай орнууд ерөнхийдөө нэг гол юуг нь авч явж байгаа юм шиг тийм. Тэгээ ингээд холбоод хэлэхэд бас одоо яг сумо бүхний дэлхийн аваргын эрхийг авлаа.
16 онд. Энийг өгтөөд бас нэг Улаанбаатартай яг Улаанбаатар хотын нэрэмжтэй Улаанбаатарын цом гэдэг нэг тийм Grand Prix Англи-ийн тэмцээн. Зохион байгуулалт ямар вэ гэдээ одоо холбоо дотор бид ярьж байна тий. Одоо энэ тэмцээнийхээ юунуудыг ич бэрдэг боловсруулаад одоо Улаанбаатар хотын захиргаанд хамдыг гэж бодож байна. Олон улсын сумын бүхий холбоонд хамдыг гэж бодож байна л да. Тэгээд ихэд эх жилийн төлөвлөгөө бол нэг юм Улаанбаатарын цом, Улаанбаатарын Grand Prix гэдэг ч юм уу нэг тийм дэлхийн хэмжээний тэмцээн зохион байгуулах зорилго байна бидэнд. За тэгээд бол энд дээр бол одоо дэлхийн шилдэг 8 багч юм уу те. Медалийн чанараараа эхний 4 баярнд орсон ч юм уу. Тэг өрж оролцуулдаг нэг юм тэмцээн юм ясан байх гэдэг. Эмээрэ холбоо дотор бол байж юм л да. Ер нь спортын аливаа том үйл явдлын өмнө одоо спортын хэлэхээр бол би халаалт болгож яг иймэрхүү хэмжээний тэмцээн зохиох нь зүйтэй юм шиг байна тий. Хаан зохион байгуулагчдын хувьд бол маш их туршлага тэндээс алдаа оноо дүгнээ дараагийнхаа тэмцээн дээр алдахгүй байх тийм боломж өртөх болов уу гэж бодоод байна. Тий. Ер нь үүдээ яг ингээд дэлхийн аварга авна гэдэг чинь 30-аад орны тамирчдаг ер нь 300-400 хүн хүлээж авна тий. Тэгэхээр бидний өсөө хувьд бол бас барьц алдах тий. Туршлах готх тал гарч магадгүй тий бас магадлалтай. Гэхдээ тэр үүдийг одоо алдаа оноогоо дурших тий тэмцээний яаж хийвэл тэмцээнийхээ формат гэж ярьдээ ш. Ямар хөө хэлбэрээр хийвэл болж гин гэдэг тий юм маягаар. А тэгэхээр ерөнхийдөө бас яг сумууд бас яг ийм хүч чиглэлийн тэмцээн дутагдталтай байгаа. Одоо жишээлбэл бид анхлан санаачлаад явах бол Монгол улс тий Улаанбаатар хотын захиргаа тийм үү энэ саналын маань хэрвээ дэмжиж ингээ явах бол Улаанбаатарын цом гэдэг нэр тий Grand Prix тэмцээн чинь бол дагаад тийм одоо Европт нэг ус тий нэг хийх боломжтой Америк тивд хийх боломжтой тийм байгаа тийм ер нь аливаа спортын томоохон тэмцээн үйл явдлыг эх орондоо хүлээж авах зохион байгуулна гэдэг нэр төрийн хэрэгс гадна түүнийг дагаад нөгөө мөнгөний урсгал бас орж ирж байгаа шүү дээ. Тэр яг энэ сумаа бүхий дэлхийн аваргыг дагаад хэр олон жуулчин үзэгчд дааж орж ирдэг вэ? Яг онгийн хэлдэг юу зөвлөлтөө. Яг манай яамны зүгээс ч гэсэн бас яг энэ талаар яг арга хэмжээ авч байгаа. Тэгээ бид нар ч гэсэн тухайн зөвлөмж өгчээсэн л тоо. А за гайр үргээ сумаа бүхий албаа дэлхийн аваргыг зохион байгуулахыг авсан байрууя. А та нар энэ чиглэл дээр маш анхаарч ажиллаарай. Тэ? Ба ерөнхийдөө тамирчд гэдэг чинь жуулчд. Ер нь одоо ингээд харж байхад бол дэлхийн аваргууд дээр явж байхад дэлхийн аварга дууслаа маргааш нь ингээд яг улс орны бүх тамирчд ингээд хэсэг хэсгээрээ 4-5-аар дэлгүүр хэсэл явж идэг. Тэгэл тэмцээний маргааш нь бол ерөнхийдөө бусд орныхаа тамирчдтай нэг худалдааны төвдөл таарч байдаг шүү дээ. Ерөнхийд ингээд бүгд дээр худалдаа хийгээл сонирхол хатар цугаарлал ингээд жуулчин. Тэгэхээр энэ яг сумуу бүхий дэлхийн аврагтай холбоотойгоор нэг 300-аас 400 тамирчин жуулчин Монгол улсад ирэх боломжтой. За ингээд сумуугийн одоо Монголын шигшээ багаараа жишээлээд бодоход бид одоо ингээд аливаа нэг гадаадын улсаар дэлхийн аврагт оролцоход дор хаяж зөвхөн зочд буудлын мөнгө нь хэч $300 өгч байгаа хамгийн хямдхан буудлаар гэхэд зөвхөн зошиллын байр хаалтны мөнгөд $300 өгчдөг. Дээр нь ингээд гадуур зугаалаад ингээд худалдаа 8 хийгээд ингээд явахаар ингээд бас тэр нь ингээд нэмэгдэх. Ингээд хамгийн багтаа гэхэд нэг хүн ингээд $200-$300 хамгийн багтаа зарцуулж байгаа байхгүй. А ингээд явахаар ингээд эн чинь нэг хүнээс баг нэг $1,000 тийм хамгийн багтаа нэг тамирчнаас орондо их орондо үлдэх боломж бас байна л да. Тэгэхээр яг манай ингээ үзэгчдийн хандлага ингээ харж байхад тэр мөнгө зарцуулж яах вэ гэж харддаг тийм. Дэлхийн аварга зохион байгуулахад чинь мөнгө зарцуулж ийм тэмцээний зохион байгуулалт хэдэн төгрөг зарцууллаа гэхээр зөвхөн зардал талаар харддаг. Цаана орж ирж байгаа орлогын мэддэггүй тэрийг ойлгодог хандлага бас байдаг л да. Ер нь Монголын сумаа бүхий холбоо хэр өргөн бүрэлдэхүүнтэй байт юм бэ? Энэ том үйл явдлыг ямар нэгэн одоо асуудалгүйгээр зохион байгуулад гарна гэдэгт хэр одоо итгэж болох вэ? За энэ дээр бол нэг санаа зовох юм алга. А яг хуу холбооны үйл ажиллагаа жоохон саарад онтаа байдалтай явсан байж магадгүй. Хэдэн жилтэй жоохон. Тэгвэл энэ дэлхийн аваргыг авснараа ерөнхийдөө холбооныхоо үйл ажиллагааг шин төвшөнд гарах гэм зорилго бид нэр тавьсан. За одоо яг энэ зорилгын хүрээнд ч гэсэн одоо бас нэг нэлээд хэдэн жил тасарсан улсын аваргын тэмцээнийг одоо хийх чинь л та уул нь өнгөрсөн хагас өдөр одоо 8-ны өдөр бүхэн өргөн зохион байгуулах
байсан. Гэхдээ тодорхой очир шалтгааны улмаас хойшилцсан. Одоо нэг ихэдэ 23-нд Улсын аврага бүхэн өргөнд хийчихэ гэсэн зорилготой ажиллаж байна. Юм хэд Улсын аврагын манд бүх бэлтгэл хангагдсан байгаа. Одоо ерөөсөө тэгэл 23-нд барилтахад бүх юм манд бэлэн болсон байж байгаа. А харин энэ дэр нэмээд хэлэхэд одоо сумаа сонирхдаг сумаа барилтах хүсэлтэй бүх тамирчдыг нь Улсын аврагын тэмцээнд урьж байна. Тэгээд та бүхэн манай холбооны хуцаар холбогдоод тий Улсын аврагынхаа мэдээллийг аваад тэмцээнд эмчилтэд оролцоорой гэж урих байна, урилах байна. А юм манай мэдээллийг бол спорт аялал жуулчлалын яамны вэбсайтаас авах боломжтой байгаа. Тэр дээр одоо бүх тэмцээний мэдүүлэг бүх бичиг баримтуудад тэмцээ сайтн дээр байршсан байж байгаа. Тэмцээс татж аваад мэдүүлгээ бүглөөд Улсын аврагынхаа тэмцээнд оролцох боломжтой. Манай Улсын аврагч шалгуулах тэмцээний ерөнхий өргөн цар хүрээнд орох уу? Оролцоор хэд орчим бүх оролцсон юм бэ? За одоо яг бүртгэл одоо ингээд явж байгаа болохоор одоо яг тэд гэж хэлж өгдөггүй байх. Бас нэг оо хэдэн жил цэвсэрлцсэн тийм болохоор ергээд сайн мэдэхгүй. Гэхдээ нэг 200-аар тамирчин бол оролцож байхаа. Яагаад гэхээр одоо эрэгтэй эмэгтэй залуучууд англиар одоо дөрвөн англиар 4-4 жинд 16 багц медалийн төлөө тамирчид маань өрсөлдөв. За ингээд нэг жинд дунджаар за 10 гаруй тамирчид оролцлоо гэхэд нэг 200 тамирчин оролцох байха. Байшин амжилт ямар хөө гэдэг юм бол? За нэг айхтар өндөр биш. Тэгвэл ер нь дунджаар тэгээд одоо өнөөгийн албаныхаа санхүүгийн байдлаа зохицуулаад тэгээд чангалыг олгоно. Тэгээд жин жиндээ тэргүүлсэн шилдэг 8 хүүхдийг шалгаруулаад тэндээсээ бэлтгэл хийлгэж шигшээд олон улсын тэмцээнд явуулна гэдэг. Хүүхдүүд маш өргөнөөр оролцсон юм байна. Хэдэн зуугаараа тэнд барилдж байна. Тэгэхээр Монголын сумаа бүхий холбоо за одоо насанд хүрэгчтэй ингэж ярих удаа тий залуучууд юм. Энэ хүмүүсээ гадагшин одоо гарах тэр мэржлийн сумаар явуулт чиглэл дээр ямар ажиллаж байна? За түрүү хэлээ Аххо цум гэж ярьлаа. За энэ Аххо цум гэдэг тэмцэн бол одоо манай сумаа бүхий холбооноос зохион байгуулж байгаа ирээдүйн аваргууд гэдэг хүүхдийн наадмын сэхэлтэй юм аа. Хамгийн анх 2006 онд ирээдүйн аваргууд гэдэг хүүхдийн наадмын 5 насны ангиллаар Гөвшүүзэн Батбаарын нэрэмж зохион байгуулж байсан. За ингээд Гөвшүүзэн гавьяатайхаа нэрэмж 2 удаагийн тэмцээсэн 2006-2008 онд хийсэн. За ингээд 10 оноос эхлээд Аххо аваргатай хүсэлтэйгээд за аваргын таны нэрэмжт болгоё гэдэг ирээдүйн аваргууд наадмыг 10-12 онд хийсэн. За ингээд 13 оноос эхлээд Аххо сам маань за бид хүүхдийнхэн тэмцээнийг те би тааж явуулъя. Гэсэн тийм хүсэлтэд байсан. Тэр инж бид нэр бас хүлээж авсан. Яагаад гэхээр бид нэр бас яг хүүхдийн тэмцээнтэй явах биш. А бусад ингээд төрийн бас байгууллагууд, сангууд те хүүхдийн тэмцээнийг ингээд цохон байгууллаад явжвал биднес мэрэгжлийн талаас тусалцаа үзүүлээ. Харин бид тэр дэлхийд чиглэсэн үйл ажиллагаан дээр илүү төвлөрлөө гэсэн үгнээс одоо эх чилээс эхлээд одоо ирээдүйн аваргууд наадмаа яг энэ дэлхийн залуучуудын ангил барилддаг насны ангиллаар 15-аас 18 насны ангил руу чиглүүлээд тэр жин багийн барилдааны формат руу одоо дэлхийн тэмцээнд өрсөлдөх формат руугаа ойртуулад ирээдүйн аваргууд наадмаа хийх төлөвлөгөөтэй байна. Тэгэхээр Аххо аварга маань хүүхд өсөргөөтэй дараасд гарч ирэх залуу үеийг бэлтжин а биднес яг манай холбооны зүгээс бол одоо нэг дэлхийн тэмцээнд дэлхийн дэвжээнд өрсөлдөх залуу тамирчдаа яг одоо дэлхийн аврагын форматанд орчуулах бэлтгий гэж тэмцээн хий гэсэн тийм зорилго байна. Тэгэхээр энэ нь ингээд бие биенийг нөхөө явчиж байгаа. За одоо ашрын дуртахад ирээдүйн аваргууд наадмаас дэлхийн залуучуудын аваргаас 2 алтан медаль 5 мөнгөн медаль авсан мэд. Яг ирээдүйн аваргад 2006 оноос хойш орсон хүүхдүүд маань. Тэгэхээр бол энэ ирээдүйн аваргууд гэдэг төсөл бол залуу үеийг бэлдээд явцсан. За эхнээсээ одоо 2006 онд барилж ирсэн хүүхдүүд маань энэ жилээс эхлээд насан туршидтай дэлхийн аваргад барилдаад эхлээ. Нэг хүртэл медаль авлаа. Багийн барилдаанд барилдаж нацаг төрчгээд тамирчин. Тэгэхээр бол одоо энэ ирээдүйн аваргууд гэдэг төсөл маань залуу үеийг бэлдээд явчлаа. Одоо бид цаашаа яах вэ гэж холбооны зүгээс ярьж байгаа л доо бас судалж байгаа одоо тоотер юм уу одоо манай дэлхийн аварга ганц өгс ажилч амьдарч байгаа сүмүүгийн багш хийж байгаа одоо чинь ожио гаан эрдэнэс юм багш баасан дөрж эрдэнэс багш тий 10 жилийн сургууль хийсэн гэж. Тэгэхээр Японд л бас нэг тийм гарах зам байгаа. Одоо
дунд сургуульд сураад их сургуульд дамжин сураад тэгээд мэрэгчлийн сумаар орох. Одоогоор шууд одоо энэ чинь дэлгэцэн хүүхдүүдийг шууд мэрэгчлийн сумаар оруулах боломж байхгүй л дээ. Яагаад гэхээр нэг мэрэгчлийн сумын бүхэн холбооны дөрмийн дагуу нэг дэвжээ нэг гадаад бүх гэдэг дөрмийн хүрээнд одоо гадаадаас тамирчин барилдах хязгаарлагдсан болчихсон. Одоо ингээд монголчууд гэж одоо дээд зэнэ тал нь шүү. Тэгэхээр чи мэрэгчлийн сум маань 40-д дэвжээ гэдэг. Манай монголчууд ч одоо баг 30-40-д байгаа. Тэгээ бүгдээрээ гэж байна. Тэгээ дээр нь одоо Болгараас байна, Эстонаас байна ингээд Европ бүхчүүд байж байгаа. Тэгэхээр ингээд нэг дэвжээ нэг гадаад бүх гэдэг дөрмийн хүрээнд одоо ингээд шууд мэрэгчлэл рүү орох боломж нь хязгаарлагдсан байгаа. Тэгвэл хамгийн зөв зам бол Японд ахлах сургууль сураад их сургууль явах. За яг энэ замаар бол одоо сая энэ жил дэлхийн аварга болсон төр болд маань явж байгаа юм л да. Тотор мужинд дунд сургууль руу 16 настай одоо яваад дэлхийн залуучуудын аваргаар барилдаад мөнгө медаль аваад тэгээ сая энэ жил насан туршидтай англи руу шилжээд дэлхийн аварга боллоо. Одоо Японы ихтэй сургуульд сурч байна. Энэ тамирчин маань одоо 4 жил Японд сураад дэлхийн аваргатаа барилдаад орныхон нэрийг гаргахаас гадна өөрөө мэрэгжил боловсролтой болж байна. Дэлхийд хөдөлгөөн зөвшөөрөгдсөн. Тэгэхээр бол энэ зам бол хамгийн зөв зам юм аа гэдэг дээр бид нэр бол санал нэгтсэн байгаа. Энэ чиглэл рүү одоо замыг одоо нарийнхын жимээр одоо 2-3 жилдээ 2-3 хүүхэд явж байгаа. Энэ замыг өргөсгөө тодруулаад те ажиллах хийя гэсэн тийм зорилго бол байгаа. Сумаа бүхий сонирхчдын дэлхийн аварга шалгуулах тэмцээнд манай баг тамирчдын үзүүлж байгаа амжилт одоогийн байдлаар ямар байна? Дээрэс нь 16 онд энэ том үйл явдлыг эх орондоо авплав зохион байгуулж байгаагийн хувьд бас нас нь англил англилд нь төрүүлэгч байд юм уу нөгөө багаараа цом хүртгэсэн юм ямар зориг дэвшүүлж байна юм боломж нь хэрэг вэ? Ер нь бол одоо түрүү хэлсэн те нэг ярианыхаа донд 2005 оноос хойш дэлхийн аваргын алтан медаль тасгаагүй байгаа. Ямар нэгэн байдлаар дэлхийн аваргын алтан медальтаа ирж байгаа. Монголын шиг шиг багт амжилт. Тэгэхээр бид нэг том зорилго байдгийн. Одоо багийн барилдаан гэдэг их нэрийн үгтэй барилдаан байдаг юм л та. Одоо баг болгон 4 тамирчны бүрэлдэхүүнтэйгээр одоо барилддаг. Одоо нэг нь замаа 3-1 дэвжиндээр гарч барилддаг. За энэ багийн барилдаан төрүүлсэн баг бол тухайн дэлхийн аваргыг авчлаа гэдэг албан бус тийм юу байдаг л та. Багийн барилдаан төрүүлсэн баг нь за эрэгтэй төрөлтөө эмэгтэй төрөлтөө дэлхийн аваргыг авчлаа гэдэг. Тэгэхээр Монголын шигшээ баг тамирчид яг энэ багийн барилдаанд одоогоор төрүүлж чадаагүй байж байгаа. Дандаа зооныхаа аваргын төлөө нэг л дандаа 2-1 харьцаагаар Японд хүмүүс л Орсд дандаа ялагчдаг. Тэгээ манайхыг ясаа баг бол дандаа дэлхийн аварга болт юм л да. Тэгээ ер нь яг хөө энэ нэг зорилго байгаа. Бид одоо энэ дээр ажиллаж байгаа дэлхийн багийн төрөлд төрүүлнэ гэдэг тийм зорилготой байгаа. Залуучууд томчууд тий. Тамирчдын бэлтгэл бол одоо сэргэлсэн гэж байна. Ер нь бол одоо сая 8 сарын 29-с 31-нд Тайванд Азийн аварга дэлхийн аваргатай харилцаад ирсэн. Ирээд 7 хоног амраад тамирчид манд дараагийн дэлхийн аварга хаан бэлтгэлд орцсон. Сүүлийн үед бас нөгөө спортын тэмцээн уралдааныг entertainment show-тай хослуулаад их гоё хийдэг болж байна л даа. Манайд бол бүрэн боломж орч дэлхийд танигдсан мэржлийн сумогийн их аврууд олонтай. Тэгэхээр бас иймэрхүү чиглэлийн ажлуудыг бодвол төлөвлөж байгаа хэрэгтэй. Сонирхолж болох уу? За яг ингээд хэлэхэд бол одоо мэржлийн сумод байгаа бүхчүүдээ одоо биднес иймэрхүү юмчинд оролцуулна гэдэг л хэцүү. Яагаад гэхээр Японы мэржлийн сумо гэдэг бол өөрөө дэгжээхтэй яг мэрэгжлийн сумо гэдэг чинь одоо бизнесийн байгууллага шүү дээ. Ерөнхийдөө сумоочдынхаа ахуй амьдралыг дэвшлүүлдэг, тэр бүр мөнгө олж яадаг. А тэрнийхээ ажгаар Японыхоо соёлыг сурталчилж яадаг. Тэгэхээр мэрэгжлийн сумогийн тамирчид маш завгүй байдаг. Бид нэр бол их цартаа одоо жилт 6хан башаа барилдаа тий. Жилийн хагасд нь ингээд баг ингээд чиглэлтэй байдаг тий. Гэж боддог баг. Үгүй энэ бол маш шахуу хуваартай. Ягаад жилд ганцхан удаа ирж байгаа вөхөр юу гэсэн тэр. Тэмцээн дуусаад 2-3 хоног амраад тойргийн барилдаанд явчихдаг. Наа сумогоо сурталчлаа. Наа сумог тэр болгон үзэж чаддаг. Наа нутгийн ард үзэлтэй бүх япоочдод үзүүлэх юм бол тойроо явчихдаг. Ямар ч завгүй шахуу хуваартай. Тэгэхээр
Яг энийг бол одоо нэг мэрэгжлийн тамирчтай ингээд энэ чинь энэ зэн зэн экспорт оруулалт гэдэг чинь бас хэцүү. Тэгэхдээ маш эртнээс ярьжиж оролцуулах одоо. Тэгэхдээ мэдээж дэлхийн аврагын тэмцээнд урьж оролцуулна. Дэлхийн аврагын тэмцээнийг яагаад 2016 оны 7 сарын 30-31-нд гэж товлсон бэ гэхээр ерөөсөөр манай сумуучдын хамгийн урт амралттай үе. Тийм яг Нагоя башад уусад 8 сарын 5 хүртэл нэг жоохон арай тавиуч амралттай байдаг үе. Энэ л одоо зориулж одоо энэ хуцааг товлсон байж байгаа. За баярлалаа та бүхний ярилцлагыг өөр өндөрлөж байна. Тэгэхээр нэмэлт цаг хөтөлбөрийн энэ удаагийн дугаарт Монголын сумо бүхийн холбооны ерхий нарийн бичгийн дараа төгөлдөр оролцлоо. Улаанбаатар хот 2016 сонирхогчдын сумо бүхийн дэлхийн аврал шалгуулалт тэмцээний 7 сарын 30-31-ний өдрөөдөө зохион байгуулах эрхтэй болсон. Тэгэхээр дэлхийн аврал шалгуулалт тэмцээний бэлтгэл ажил болоод Монголын сумо бүхийн холбооны хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаатай холбоотой мэдээллийг та бүхэнд хүргэлээ. Танд баярлалаа. За баярлалаа. Тэгээ улсын аврагт тамирчид маань идэвхтэй оролцоороо. Бүртгэл бол явагдаж байгаа. Анхаарч үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа.